Сайн сонсогчдээ. Өнөөдрийн бичлэгээр болохоор за хүлээж аваарай. Энэ юу гинт би биш намуулан гараад ирвэ гэж бодож байна. Энэ влогны турш намуулан бүдгийг хариуцсан явсан байна. Би энэ влогны турш ерөөсө гарахгүй байгаа. Би энэ влог яг эдрийг аялж явах зур би Германд байсан. Тэгээ би хэрвээ Герман яваагүйсэн бол эдэртээ хамт аялах байсан. Тэгээ аялж чадаагүй зөвхөн энэ эдийн влог байгаа. Тэгээ намуулан ээж аавгаруу явахтайч бичлэг хийсэн байсан. Тэгээ би тэдрийг ивлүүлээд танартаа хүргэж байна. Тэр ямар тааж Хайнань явсан байгаа. Яг хиттийн маш том гарал руу. Тэгээ тийш айгүй олон хүмүүс аялдаг. Та нар хүмүүсийн влогноос харсан бол гэхдээ энэ влог бол шал өөр байх болно. Маш өндөр нэгтгэлтэй, маш уйдахгүй байна гэхдээ би маш их итгэлтэй. Тэгээд бүгдэрийн влогонд орцгоё. Би хиттийн нэг гарал руу явчих чагаа. Одоо энэ хувсуудаа ингэж байна. Чундаа нөгөө бүгэлнэ. Би хувсаа бэлдээ дуусчлаа. Ингээ бэлтчихвэл ингэж өнөөдөр үлсэж байгаа хөвц ингээ авахд амар болохоор би ингээ бэлдсэн байгаа шүү. Бас ийм асуугаад бас ийм алтсан байгаа. Ий та алтсан ээ. Сайн уу? Энэ ингээ маний хичиг малх байгаа. Энийг авчих юм. Тэгээд энэ ингээ манай нэг ундрам гэдэг байц өгсөн. Тин дэчээд ингээ нэмэ хөвц авч магадгүй гэсэн болохоор би жоох хөвц авсан байгаа. Энэ ингээ мэлчүүрээ. Бид нар 7 хоног явна гэсэн. Хоёр онгоцоор дамжиж явна. Эхлээд нэг авт онгоцоор Бээжинд рүү яваа. Тэгээ Бээжинд нэг хоноо тэгээ цааш явна гэхээр нэг авт онгоцоор. Одоо 30 минутын дараа онгоц руу гарах. Тэр одоо онгоцонд ороод ирсэн байна. 2 цагийн өнгөс. Бидээсээ хоол идэх зумдаг газар тахчих. Бид нар гадарч. Тэр хаалт гэж чинь тэр хаста. Эр гоё юм ээ. Гэж чинь цэм гоё харагддаг юм аа. За. Би чинь ирээд би чинь дак гэдэг гоё байна уу? Би чинь дак гоё юм биш. Би чинь дак гоё юм биш. Энэ нэг нохоны юуны газар ахшиг юм. Энэ хоол чи энэ дотор нохоо мохоо тоогоо орж авдаг хоолны газар шиг байна тий. Тийм. За бид нар одоо онгоцоосоо буугаад ингээд ингээд спорт орж ирээд гараад хоол идээ. Тэгээ хоол идээ хоол шиг ингээд алхсаар байгаа. Миний соорч юм уу тасна. Тэгээ одоо ээж дээр унтах чи. Аавс ил баяр хамт байгаа. Хамт байгаа соор буугаад. Гараач ээж хоол ооч. Тогоод байгаа юм шиг. Одоо би алхахаара өөрөө хаа миний сонгосон юмудаа танилцуулах юм аа. Тэгээд M сонсон юм хөрхэнс. Тэгээд бид нэрт урамшуул болгоод нэг юм хаа мосны сонгосон. Тим хөрх үзэг. Энэ хоёулаа хар өнгийн. Хөрх өсний бал гэсэн байна. Аа. Урал өмлөх шалсан байна. Тэгээд энэ ингээд тэлч мэлдэг юм жижигэн тэл байгаас тээ. Энэ тэлийг шингэлэх юм хаа. Өөний минд. Одоо 6 цаг 26 минут болчихъя. Манай онгоц 30-аас хөдлөн. Тэгээд ингээд л онцсон байгаа. Өдрийг бүрслэх. Өдрөө дээд бүрслэх хэрэгтэй байна. Энэ үүтүр энэ хэвээр байна. Энэ үүтүр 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 байна
нь болохоор харагдаж байгаа. Ийм том. Доор нь бол. Далайн энтиг ингээм хэлсэн. За бидрийг чи бод нэрчлээ. Амар гоё таа. Тэгээ бид нар жоохон байж байгаа дорн. Тэгээ би ийм ингээд халтраа. Ийм ингээд халтраа. Ийм ингээд халтраа. Тэгээ би ийм басаа энэ үнэ TikTok дээр гаргасан. За энэ идэж үзье. Муу юм уу? Осно авчихсан байна. Тэгээ одоо жоохон байж байгаа гараад хоол идэв. Яа. Ой гоо, би мөр айн ухай харагдаад байгаа байхгүй юу? Өнөөдөр эрэгцсэн болохоор орохгүй гэсэн. Би савтар дээр сэжиг юм олсон. Нэ энэ дээрээ тавьчихсан. Бид нэг өглөөний хоол идчихээ, дусаа олцсон. Баяр нь. Мөгдөө дэшаа гарлаа. Шилэнгүй. Тийм. Эмэр. Хөтлөд энэ ангуур. Хатя болчих. Байшин гол. Наума цаагаад явж удахгүй. Сэтэ айхгүй мундаг авч дээ. Ийм доош гай. Батин сар ажаа. Сэтгээс содоод дөрв биш том бол. Run. Марунта. Наранд гараад ирчлээ. Гой наранд гараад ирчлээ. Гой дулаахан. За энэ овуулан гээ жилэн дээр ирчлээ. Ямар гоё юм бэ? Муртар таавар гоё харагдчихсан. Оо? Энэ хамдар юм шиг. Ачаа ра сайн уу? Сүйдээ. Сайн уу гөрөө? Оо.
Тэгээд дээр ингэж яваад, ингэж яваад, ингэж гарч ирсэн юм. Гэрлөөгээ гэрчтэй идэх жимсгүүд авсан байгаа. Одоо гэрлөөгээ хэвчээ. Би бараг хитэн цаг хэвчээ. Бид нэр засаа бодлоос усанд орчоо тэгээ гараад хоол идээд. Oh my god. Хэр болохоор ийм гоё харагдт юм бэ? Харин камер дээр гоё харагдахгүй байгаа гэсэн. Ингээд бүр амар гоё харагдчих шин зөө. Oh my god. За одоо бит хоёр what's in my beach bag гэдэг. Тэгээд энэ тавчгийг та нар харсан байх. Би та нарт харуулсан ийм тавчгтэй цүнхтэй гахсан байгаа. Барда. Усны сав. Усны сав. Дивисэр жаанцан бол усас гэлээд дигрээсээ ингэ ус дүнээд ингэ уучих жоо. Тэр нэг ийм амархгүй юу? Би нэг ийм сквиш авч явах гэж байгаа. Ус руу би ийм сквишийг авч зармаар байхгүй юу? Ийм болох гэж. Hand cream. Им хөөрхөн хоёр энэ талтай байнгтай. Им заантай нэгэн ягаан гинэнт талтай. Тэгээд ийм ус явцсан байна. Та нарт юу ирэхтэй вэ гэхлээ. Эштэй. За бид нар өглөө нь босоод ирсэн юм. Одоо бид нар хаал цай руу орно. Гадаа бүр ийм амар гоё. Эй, нарттай нэг зүйл билээ. За за. Хоол сургаа юм да. Өглөө нэг цай уух. За, одоо бид нэр бич руугаа явах гэж байна. Тэр нь ингээ хараг. Бичлэг гэж үзээ. Сайн уусаар шууд. Сайн хийж чаштай. За, одоо уусараа орлоо. Та бид нар бич руу гарсан. Тэд хин бүр амар гоё байсан. Эхлээд тоглоод, уссан тоглоод бид нэр мал руу очиж шопинг хийсэн маа. Бичгийн мартсан ягаад бол уцаа мартаа гарсан болохоор миний нэг дуртай брендээс би өөрөө хавцаас чүү. Ийм хавцаа. Ийм цам төрсэн байна. Тэгээд гадуур ийм уусан. Тэд дагуур ийм Эхний гур бид нар гурал ийм хөө завсан. Макдоналдс идсэн байгаа. Бичлэг хэмтэд би ийм жижигхан бүгээр. Тэгээ бид нар Starbucks усан зүндээ юмсан би хуцаа хэмсэн мэшээ. Өглөө босаа маргааш уулцгаая. За өглөө нь болчихлоо. Одоо бид нар хоол өглөөний хоол идэх. Хайлт бүфет нь харуулаг болов. Бид нар бич руу явах гэж. Бид нар бич руу яваад ирсэн. Би бичлэг хийх юм болсон. Тэгээд бичээс хаши бид нар эцэндээ морсон. Хитэн хувцас авчижгаад өрөө алдсан байна. We'll be right back.